Өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн сүүлийн саруудад 100-аас 1500 төгрөгөөр нэмэгджээ. Барааны илүүлэгчдийн зүгээс шатхууны үн нэмэгдсэн, мөн тээвэрлэлтийн зардал өссөнтэй холбон тайлбарлаж байгаа юм. За хүнсний бүтээгдэхүүний үн нэмэгдсэн нь шатхууны үн өссөн, за мөн тээвэрлэлийн зардал нэмэгдсэнтэй холбоотой гэж барааны илүүлэгч тайлбарлаж байна. За гэвч шатхууны үнийн өсөлтийг дагаж бүтээгдэхүүний үн нэмэгдсэн ч хэвээр үлддэг гэдгийг эргэж шүмжилж байна. Уябын тосыч нь одоо хэд вэ? 10,000-аас 12 болчихлоо. Одоо нэг хил дээр л хамаг бараан төгжгцэлгээд одоо яг нэг нарийн мэдсэнгөө ерөнхийдөө ихэнхд нь нэмэгдэж би тэрийг бол өнөөдөр л гарч байна тий. Ерөнхийдөө ямар ч нэг цас нэмэгдчих чинь харагдчих. Гэхдээ л ерөөсөө далимдуулчихдээ манай ах чинь тий. Бензин гэдэг нэрийн дарал тавинаас биш. Тэгэл буцаагаад эдгээр чинь цөм нэмсэн мэт л буцаж хасна гэж хэзээ ш байдгүй л ахгүй тий. Тийм л ээ тий. За ер нь тэгэл энэ ч одоо ер нь ундаа бүгд нэмэгдчих. 3 хоногийн өмнө авахад 3500 байсан аяг өнөөдөр 4000 болсон байна шүү. 3 хоногийн дараа гэсэн 4000. Урдаас үнтэй орж ирж байна гэж энэ Йоханнас гэсэн байна гэж тэгээд энэ тээврийн үс тасар үнтэйэр чи. За гурил будааны үн 1000-аас 1500 төгрөгөөр хяан болон хагас боловсруулсан бүтээгдэхүүний үн 500 төгрөгөөр нэмэгдчихэ. За 10 гаруй өнөр төрлийн бүтээгдэхүүн сүүлийн 1 сарын хугацаанд 100-аас 1500 төгрөгөөр нэмэгдсэн талаар иргэд хэлж байна. Тэгэхээр нэмэгдсэн гэхээс мэдээлэл нэмэж байгаа юм. За 100-аас 150 300 ам цаас нэмэгдсэн байгаа даа. Тийм. Энэ будаа мудаа нэг санаа нэмэгдсэн. Зарим нь цаас бол үнэтэй ирж байгаа. Тосмос бол үнэтэй ирж байгаа санаа бол. Сая ч тосчин 20-д байсан ч одоо 21-21 3-4000-аас нэмэгдсэн байна шүү. Урдан метр 3500-аар хилжээсээ 4000 гээд 3500-аар өгжээсээ бөөний юу нь. Одоо ч гэсэн чинь 4500-аас нааш хилжээс өөр бөөний үнэ адилхан 4500-аар өгөхгүй бол ямар ч юу болсон. Нэг ам дээр чинь 2-300 төгрөгөөр нэмэгдсэд нэг юу юудгүй шүү дээ. Тэгэхэд 1000 төгрөгөөр нэмж байгаа ах бүх компани. Тэгэхэр чи ямар ч юу болчиход шүү дээ. Удаа тоосол лашаа. Одоо хүнсний бүтээгдэхүүн бүгд нэмэгдсэн одоо. Одоо энэ байгаа нэг төрлийн юмнууд нэмэгдээгүй юм гэж аахгүй шүү. Бүгд нэмэгдэж байгаа юм. Өргөн хэрэглэний бараа бүтээгдэхүүний сүүлийн 2 жилийн үнийн судалгаанд гаргажээ. Бараа бүтээгдэхүүний үнийн өсөлтөд шатхууны үнээс гадна та бусад холбоотой шийдвэрүүд нөлөөлдөг байна. Амьтны бараа бүтээгдэхүүний хувьд бол тээврийн хязгаарлалттай холбоотой асуудлууд бол байгаа. Хоёрдугаар тээврийн үнийн хөрөлтөлттэй холбоотой асуудлууд бий. Сая бол бензиний тариф бол нэмэгдсэн. За бензиний хувьд бол бид нар энэ 2019, 2020, 2021 оны гэдэг ийм харьцуултуудыг бас нэлээд гаргаж харж байна. 2019 оны авч ирсэн улаан буудаа тоон тутамдаа байсан үн 2020 он тоон тутамдаа 100 сая төгрөгөөр нэмэгдсэн. Үүнээс болоод гурилны үн өнгөрсөн жилийн 12 сараас хавуулаад, за зарим нь бол сая 2 дугаар сараас эхлээд килограмм тутамдаа 64-80 төгрөгөөр нэмсэн байгаа гурилны үн. За үүний дараад бас одоо тодорхой хэмжээний талах нарийн боо гурилны бүтээгдэхүүнүүдийн үн бол өсөж байгаа зүйлсүүд бол байна. За цар тахлын үед эдийн засгийн өндөрч иргэдийн худалдан авалт буурсан энэ үед энх үргийн хэвлэний бараа бүтээгдэхүүний үн нэмэгдсэн, ажлын байр орлогогүй болсон иргэдэд хүндрэлтэй байгааг хэлж байлаа.